Нийслэлийн хөгжил тулгамдсан асуудлыг эргээд олон нийтийн санаачлагаар шинэ техник, технологи, ноу хав нэвтрүүлэх, нутагшуулах, технологи дамжуулах, хүн амын нийтийн хэрэглээнд зориулсан эд хөрөнгө бий болох туршилтын төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэх зорилготой энэ журам нь 7 зүйлтэй. Энэ журмаар нийслэлийн хөгжил бүтээн байгуулалтын салбарт шинэ техник, технологи нэвтрүүлэх, нутагшуулах асуудлыг гадаад дотоодын иргэн хуулийн этгээдийн хөрөнгөөр хэрэгжүүлэх, эдийн засгийн үр ашигтай болох нотлогдсны дараа тухайн орон нутаг өөрийнхөө өмчөд хүлээн авч оруулсан хөрөнгө оруулалтыг төлөх харилцааг зохицуулах юм байна. Үүний ач холбогдол нь богино хугацаанд төсвөөс хараад бусаар шинэ орчин үеийн дэвшилтэд техник, технологи, ноу хав нэвтрүүлэх, нутагшуулах, үр шимийг нь хүртэхэд төр хувийн хөгжлийн түншлийг сайжруулах, хөрөнгө оруулалтыг татах, улмаар санхүү зээлийн асуудлыг ямар нэг хүү алдангүйгээр шийдвэрлэх юм. Өнөөдөр Монгол улсад хийгдэж байгаа хөрөнгө оруулалтын асуудал бол үндсэндээ хоёр хуулиар зохицуулагддаг. За нэгдүгээрх нь бол концессийн хуулиар зохицуулагддаг. Хоёрдугаарх нь бол төрийн ба орон нутгийн өмчөөр бараа ажил үйлчгээ одоо худалдан авах хууль гэдэг тендерийн хууль гэж бид нар одоо товчхоноор хэлдэг. Тэгэхээр концессийн хууль, тендерийн хууль хоёроор зохицуулж болдоггүй ийм одоо нөхцөл байдал үүссэн тохиолдолд энэ журмыг хэрэглэхээр бид ойлгож байгаа. Энэ төрлийн төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэгч нь төслийн гүйцэтгэгчийн болон нутагшуулах хүртэлх хугацаанд үүсэх альва эрсдлийг бүрэн хариуцах бөгөөд хэрвээ манай улсын байгаль цагуурын нөхцөл дасан зохицохгүй, техник эдийн засгийн хувьд үр ашигаа өгөхгүй, тухайн орон нутгийн хүн амын эрх ашиг сонирхлыг хангаж чадахгүй тохиолдолд нутгийн захиргааны байгууллага түүнийг хүлээн авахгүй, эргэн төлөгдөх нөхцөл хэрэгжихгүй юм байна.